Солонгосоос пасторуд, цуглааны ахлагч нар, за мөн сөүлгийн сургуулийн багш нар нийт 14 хүн ирсэн байна. За тус мэрэгжлийн хүмүүс Монголд нөхцөл байдал ямар байгаа талаар судалгаа явуулж цаашид хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийлж байсан. Ивэлийн ой нэртэй тус үйл ажиллагааныхаа хүрээнд Улаанбаатар дээд сургуулийн мод үржүүлгийн бааз дээр нарс мод суулгасан юм. Монголд Ивэлийн ой мод гэж ажлыг зохион байгуулах гэж байгааг сонсоод ирсэн. Энэ Ивэлийн ой модоор дамжуулан алсын хараа болон цаашдаа хамттай бүтээх юмсан гэсэн хүсэл мөрөөдлийг авсан юм аа. Монголын энэ үзэгсэнтэй байгаль цөлжиж байна гэдэг маш их харамсмар зүйл. Цөлжиж байгаа газруудад ой мод байгуулахдаа солонгос хүмүүстэй хамтарч байгаад бид нар маш их баярлан талархаж байна. Мөн энэ газраас баяр хөөрийн зүрх сэтгэлийг өгөртлөөд буцаж байгаадаа баяртай байна. Би Христгэл байгаль хамгаалах газрыг төлөөлөн ирсэн. Цөлжилт бол бүгдлэхийн анхаарал байгаа аюултай байгалийн үзэгдлийн нэг юм а. Энэ цөлжилт маш хурдтай явагдаж байгаа учраас шар шорон шурх хил дамнуулан зөөгдөж байгаа. Энэ чигээрээ цөлжилт явагдах юм бол одоогоор нутаг дэвсгэрийн нийлээдгүй хувийг хамарсан байгаа энэ үзэгдэл 2100 он гэхэд бүрэн цөлжүүлэх судалгаа гараад байгаа маа. Тиймээс энэ цөлжилтийг багасгаж газрын дороотлыг сэргийхийн тулд манай Христчин байгаль хамгаалах хөдөлгөөн нэгдэж тусалж байгаа маа. Тэд хэлэхдээ бидний нэг удаагийн мод тарилтын ажил баг ажил хийдэй ч ертөнцийн эзэн доторын хүслээ байран гуйх юм бол хожимын нэг өдөр суулгасан мод урган үр жимсөөгч хүмүүс ирээд амарч тоглодог газар болно хэмээн итгэж байгаагаа хэлж байсан юм. Дамбадах хөгжөөнт өдрүүд спортын өдрөлөг сэлбэгэлийн задгаа талбад болж өнгөрлөө. Зэний арга хэмжээний хүрээнд хүүхдүүдийн дунд сагсан бөмбөг хөл бөмбөг дугуй уралдаан жолоодлох хөгжөөнт тоглоом гээд төрөл бүрийн спортын арга хэмжээ зохион байгуулагдсан байна. Бисрэг наадам гэж хэлж болохоор Дамбадах хөгжөөнд өдрүүд спортын өдрөлгийг алдаж эндэгсдэд тусалдаг Шайдвиг нийгэмлэг Христийн 1-р цуглаан Баянзүрх дүүргийн 14-р хорооныхан хамтран зохион байгууллаа. 2 жилд нэг удаа болдог энэ хүүхдүүд тесэн ядан хүлээдэг гэн цууны амралтаа үр бүтээлтэй хөгжөлтөө өнгөрүүлэхийг хүсдэг хүүхдүүдэд спортын уралдаан тэмцээн таалагдсан юм а. Энд хуушуур бүтэн ундаа азын суглаа гэд хүүхдүүдийн сонирхлыг татах зүйлүүд олон байсан. 3 өдөр үргэлжилсэн энэ тэмцээнд өдөрт 300 гаруй хүүхдүүд хамрагдаж уралдаан тэмцээнд идэвхтэй оролцож байсан юм а. Хүүхдүүд бол ялангуяа энэ Дамб Чингэлтэй гэсэн энэ хавийнхан Дамбын хөгжөөнт өдрүүд гэдгийг тесэн ядан хүлээдэг, үргэлж биднээс асуудаг, хизээ явагдах вэ, яах вэ, их вэ гэдгийг биднээс үргэлж асууж байдаг. Тэгээд энэ уралдаан тэмцээн бол нэг ёсондоо энэ хүүхэд залуучуудын их том спортын баяр болдгоор их тэдэнд их өрөөгөөчтэй байдаг юм аа. 14 дэх жилдээ зохион байгуулагдаж байгаа Дамбадах хөгжөөнт өдрүүд спортын өдрөлөг 3 өдөр үргэлжилж азтнууд ялагч нараа тодруулж хүүхдүүдийг цаашдаа спортоор хичээлж бие биентэйгээ нөхөрлөж байхыг зохион байгуулагчдын зөвлөж байлаа. Хорвоод мэдлээд 10 сар болсон бяцхан хүү хорт хавдраас олж өрөөс нүдэ алдсан. За харин саяханаас баруун нүдэнд нь хорт хавдар бий болж байна гэсэн хар мэдээ сонссон хүүгийн гэрийнхэн сайхан сэтгэлт хүмүүсээс тусламж хүсэж байна. Үсгэрэдэв гэдэг энэ бяцхан хүү 10 сартай. Нүдний хорт хавдраас болж зүүн нүдгээ булсан харин саяханаас баруун нүдэнд нь хорт хавдар бий болж байна гэсэн хар мэдээ сонсон гэрийнхэнд нь хүн цохилт болоод байгаа маа. Энэ хүүгийн ээж нь ярихдаа нүдний эмч Солонгост хавдар зогсоох эмчилгээ хийдэг гэсэн энэ эмчилгээнд явход маш өндөр их хэмжээний зардал хэрэгтэй. Гэхдээ бидэн туслах сайхан сэтгэлтэй хүмүүс байгаа гэдэгт итгэж байна гэж нулимс туслуулан ярьсан юм аа. Хүү одоо 10 сартай. Тэгээд нүдний хорт хавдраар 2 сарын 19-нд онцлогдсон. Тэгээд 4 сарын 29-нд тагалгаанд орсон 6 сартад. Тэгээд нэгтлийнхэн нүд нь хараагүй болсон гэд юу яага тагалгаанд орсон. Тэгээд нэгтлийн нүдийн Солонгос руу явж имчилүүлэх гэсэн бит өөр. Тэгээд тэр Солонгос руу явах зардлын мөнгө ч авахгүй надаа би өөрөө ажил хийдгүү. Тэгээд ард түмэндээ хандаж миний үд ингээд туслаач гэж хэлмээр. Хамтрын авцсан тэгээд сая нөгөө бит өөр томографийн шинжилгээнд орсон байхгүй. Тэгсэн нэгдлийнхаа нүдэнд дахин ах ус нүдэнд дахин ор тавтар үзэж байна. Тэгээд тэрэний хэм имчлэлээр алга болгочих хаа. Тэгээд нүдтэй нүдтэй гэж бодож бол танаар Солонгос суулгараа гэсэн байхгүй. Үзэгч та үсэг ирээдүү гэдэг энэ бяцхан хүүд өөрсдийн боломжоор туслаарай. Далайд дусал гэдэг таны харамгүйгээр өгсөн тусламж энэ хүүд ам амьдрал нэгэн гэр бүл аз жаргал итгэл бэлэгдэж чадах юм а. Та доор гуцаар хүүгийн гэр бүлийнхэнтэй холбогдож болохоос гадна энэ хүү хандивын даасанд ханд өргөж болох юм а. Сибент телевизэд ирүүлсэн олон улсын сонирхолтой мэдээллүүдийг та бүхэнд хүргэе.
Эдийн засгийн хямралын улмаас дэлхийд дахинд ажиллаж жуулчлал буурах төлөвтэй байгаа лээ. За харин Израил улсад байдал огт эсрэгээр байгаа. За өнгөрсөн жилийн дүнтэй харьцуулбал энэ улсыг зоригчдийн тоо 42% өссөн байжээ. За энэ байдлаараа үргэлжлэвэл 2010 он ажиллаж жуулчлалын салбарт дээд хэмжээ тогтоосон он болох төлөвтэй байна. Иерусалим хотын ариун сүмийн үүдний галнах талбайг та харж байна. Ариун газрыг зорьсон олон олон христэд итгэгчдийн тун өчүүхэн хэсгийг та эндээс харна. Нэгэн сүмийн аялын багийнхантай манай сурлах хэсэг цуг аялсан юм а. Иерусалим хотоос бас Галил нуураас аялаа эхэлдэг христэд итгэгчд цөөнгө байдаг гинэ. Чухам эндээс л Есүс газар дэлхий дээрх үйлчлэлээ эхлүүлсэн байна. Америк нэгдсэн улсын шинэ ам цуглааны багийнхан тэдний нэг ажээ. Есүс яг энд далайн шуурга намдааж байсан ч юм бэлүү хэм мэдлээ. Пастор Дан Бейкинс Иерусалим хотоор аялах ямар ач холбогдолтой талаар бидэнтэй ингэж ярьсан юм а. Пастор хүний хувьд Израиль улсад ирэх дуртай байдгийн хамгийн гол шалтгаан нь цуг яваа хүмүүсийнхээ нүүрэнд баярын мишээл тодорч байхыг харах юм. Библийн түүх тэдний өмнө амьлж байгааг бодитоор мэдэрч байгаа хүний нүд амдашгүй өөр болдог юм шүү дээ. Ертөнцийн эзэн энэ аяллаар дамжуулж олон хүний сэтгэл зүрхэнд хүрч байгааг би харсан. Деби Картер энд ирэхийн тулд 38 жил хүлээсэн гинэ. Их эзнийхээ алхаж явсан газруудыг өөрийн нүдээр харж байхад уйлмаар, хашгирмаар, баярлсандаа үсэрч цавхармаар санагдаж байна шүү. Бусад нөхдөнч түүний адил ингэж ярьсан юм а. Энэ аяллийн дүнд миний амьдрал тэр чигээрээ өөрчлөгдөж байна. Энэ бол юугарч сольжулшгүй ад завшаан. Галил аймгаар зочлогч цаашаа төлөөлөгч Пулийн их нутаг болсон Капернаум хот Есүсийн авчирч сургаалаа заадаг байсан уул толгодыг үзэж сонирхдаг байна. Дэндээс цааш Сүнсэн тэнгис рүү явж эртний хуйлмал ном бичээсүүд олцсон газарт өөртөө биеэр очиж үзэн танилцдаг гинэ. Гэхдээ энэ бүгдийн дотроос хамгийн анхаарал татгал газар нь Есүсийн нас барж 3 хоногийн дараа дахин амьдсан Иерусалим хот билээ. Айлын багийнхан маань Олив моттой уулан дээрээс хотын байр байдлыг харцсан аа. Христэд итгэгчдийн хувьд Есүсийг алхаж байсан газраар ална гэдэг сэтгэл хөдлөм дурсамж үлдээдэг нь дамжиггүй. Тухайлбал энэ замаар Есүсийг чөлөөн жимстэй уулнаас Иерусалим хот руу буцаж ирсэн гэж үздэг. Энэ төрлийн газруудын тоонд гитсмен цэцэрлэг орох үлээ. Чухам энэ цэцэрлэгт зовлон үзэж, цовлогдсон нас барах цаг ойрцныг ойлгосон Есүс Христ их эзэнтэй ярахта. Миний хүслийг бол харин өөрийнхөө хүслийг биелүүлээ гэж гуйсан байсан билээ. Энд ирсэн Христэд итгэгчд Есүсийн эдлсэн зовлон өөрийн эрэхгүй дурсан сандгаа хуваалцсан юм а. Гитсмен цэцэрлэгт ер бусын аавынхаа өмнө өвдөг сөгдөн гуйсан Есүсийн ачаар би өдгөө эрх чөлөөтэй явж байна. Түүнчлэн одооний Виа Долораза буюу эрт цагт Есүсийн загалмаагаа өөрөө алхаж байсан гэж яригддаг эртний гудамжаар жуулчд аялдаг байна. Замдаа сүрлэг сайхан найрал дуугараа олон долтартай гэгэн Ааны цуглаанаар жичиж хамтдаа их эзнийг магтдаг гинэ. Айснасаа болоод Израиль дэрхийг хүсдэггүй хүмүүс ч цөөнгүй байдаг гинэ. Израиль дэрхээс айдаг хүмүүст онцгойлон хандаж би үүнийг хэлмээр байна. Хэвлэл мэдээллийн хэрэгслэр Израилийг амн хэдлэх үймэн самуунаар дүүрийн имшгээр дүрсэлдэг. А гэвч хамгийн аюулгүй амар тайван улсын тоонд энэ орон шүү. А яагаад гэвэл энэ орон Араб, Палестин, Иврэ, бусад олон янзын үндэстнүүдийн их хөлгийн юм шүү. Энд аялал жуулчлал цэцгэлж байна. Христэд итгэгчид энгийн нэг жуулчлалаас хавгийн өөр хүмүүсээ гэж Израилийн аялал жуулчлалын сайд ярьсан юм а. Та бүгд бол зочид, төлөөлөгчд бус, харин хамтран зүтгэгч нар. Энэ ариун газар та нарын ч их нутаг юм шүү дээ. Хувийн ажлаас өгсүүлээ цайн мэдээ гэрчлэн олон зориг өөрчилсөн христэд итгэгчд Израиль орныг зорих болжээ. Америк нэгдсэн улсад амьдарч байгаа христэд итгэгчд бид Израиль улсыг гуйлт хэлбэрлээрээ байнга дэмжиж байдаг. Энд ирээд бидний гуйлт бодитоор хэрэгжиж, үр дүнгээ өгч байгааг л олж харлаа. Аялын багийн хөтчөөр аялаж байгаа Эрик Бар Давид зочд гээчдэд Библийн түүхэнд мөнхөрсөн газруудыг үзэж танилцуулах ажлыг олон жил хийж байгааг нэ. Энэ газар хүмүүсийн сэтгэл санаа, сүнслэг байдал, гүн гүнзгий нөлөөлдөг юм. Библийн түүхийг илүү тодорхой, гүн гүнзгий ойлгоход нь тусалдаг байх гэж би бодож байна. Библийн түүхүүд заримдаа ойлгоход маш хэцүү байдаг шүү дээ. Яг л хар цагаан зургт үзэж байгаа юм шиг. Харин энд ирснээр Библиэд гардаг үйл явдал цаасан дээрээс бодит амьдрал руу ургаж хөнгөт зургт үзэж байгаа мэт л тод том руу харагдж байна. Бидний итгэл үнэмшил ямар бодиттой болохыг за юун дээр үнсэл цэвэрлдгийг ойлголоо шүү дээ. Олон христэд итгэгчдэд гэртээ ирсэн мэт сэтгэл төрдөг гинэ.
Өнгөд Солонгосын хөл бөмбөгийн цэнгэлдэг хүрээлэнд бүх нийтийн гуйлтын өдрөлөг зохион байгуулагджээ. Мянган мянган хөл бөмбөгийн хорхоотнуудыг багтаах зорилттой баригдсан уг цэнгэлдэг хүрээлэн өнгөрөх 7 хоногт Христэд итгэгчдээр бүхэлдээ дүүрсэн байлаа. За уг үйл ажиллагааг Солонгосын дайны 60 жилийн ой зориулан зохион байгуулсан бөгөөд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жорж Буш оролцож үг хэлсэн байна.